Кино. За, ингээд YouTube чин ээж өөр талаа дурсамж мурсамж үлдээн, үр хүүхэддээ бичлэгээ хадгалж үлдээнэ гэсэн зорилгоор нээсэн биш юм биш. Цаг цаг үнэхээр амждаггүй юм байна. Зарим үед л үнэхээр 24 цаг ч багаддаг үе зөндөө байна. Бид хоёр товлолт вакциндаа, 3 сарын вакциндаа орох гэсэн чинь Уушиг маань жоохон амьсгаа өндөртэй гээд эмнэлэг твтэй гарсан чинь болоогүй байна гэж шалга хийлгэж байгаа. Манай хүн баасаа цэвэрлээ. Цэцэрлэг сургууль амрах гээд энэ тэндгүүл тайлан тоглол, тайлан хурал мурал гэл болол явж байна. Өнөөдөр одоо 4 цагаас манай бага хүүхдийн маань багш нар жилийн эцсийн тайлангаа тавина гэсэн. Юу сурсан, юу зааснаа ээж аавуудаа тайлна гэсэн. Гэхдээ хүүхдүүд нь тайлан тавихгүй, багш нар өөрсдөө яриад тайлангаа хамгаалж байгаа. Тэгдэг юм байна. 24/7 миний ажил. Харин шүү дээ. Монгол ухаан цээжилсэн. Ээжийн сургаалаа цээжлээд тэгээд багшаа баярлалаагаа сурдуулчих юм уу? Тийм. Манай хүүхдүүд цэцэрлэгийн тайлан тоглолтондоо бэлтгэж байгаа. Та юу?